манай гэрийн тэнд англи дахь цэг байдгүй учраас би сургууль дээрээ дахиур бүтээгдэхүүнүүд ангилдаг байгаа. Өмнө хог байсан ч гэсэн одоо бидэнд ингээ ашиглах боломж нөөц байгаа тэр бүтээгдэхүүнүүдийг ер нь бол дахиур бүтээгдэхүүн гэдэг байгаа. Бид нар цаасыг дахиур бүтээгдэхүүн болгох юм бол жишээ нь модноос их цаас авах хэмжээ нь багасаад бид нарт ингээ хүчил төрөгч усны нөөц ихсэн. Харин хуванцар бол их манай хөрсөнд бол шингэх нь бол нэлээд уддаг учраас бид нар дахиур бүтээгдэхүүн болгох юм бол ингээд дахин олон үйлдвэрлээд авах шаардлага байхгүй. Тэргээ байнга хэрэглэснээр эдийн засагт ч гэсэн ингээд сайн үр нөлөө үзүүлэх ач холбогдол байгаа. Би гэртээч тэр сургуульдаач тэр хогоо ангилж хайдаг. Хогийн цэг дээр төв цэг дээр нь очиж хайдаг. Тэгээд манай сургууль нь болохоор тустай ийм ангилдаг цэгүүдтэй тундээ хүүхдүүд яг өөрийнхөө цаас бол яг цаасаа хийх газарт нь хийгээ явдаг. Ялгаж хаясны ашиг тусна гэх юм бол манай байгаль орчин дээлтэй. Нэгдүгээрт хоёрдугаарт гэх юм бол мэдээж энэ бол маш томоохон соёл гэж би боддог. Манай хичээл дээр угаасаа хогоо ангилж хийцгээгээд ийм мөнгөн юмнууд заагаад орон тиймэрхүү шалгалт авдаг байсан. Тэгээд тэндээс л ангилж сурсан да. Тэгээ хүүхдүүдээ өнгөөр нь ялгаад хогоо ичдэг байгаасаа л гэж хүсэж байна. Бөөнд нь нууданд нь хайчвал тэгээд дахин боловсруулах ямар ч тийм болцоо байхгүй. Тэгээ ялгаад хайчих юм бол тухайн газарт нь аваач өгөөд манай монголчсан эдийн засгийн өвчсөн сайнаар нөлөөлнө гэж бодож байна. Нэгдүгээр хог маань өөрөө маш удаан хугацаанд газар руу шингээ ордог. Тэр нь болохоор манай химийн бодисууд болохоор тэнгэр рүү мэдээ задардаг. Мөн хөрс рүү задарсаг. Ингэснээр болохоор бидний ус бохирдох магадлалтай, мөн агаарын бохирдол ихээр нэмэгдэх тохиолдолтой байдаг. Эдгээр ярьж буй хүүхдүүд бол нийслэлийн ерөнхий боловсролын 52 дугаар сургуулийн сурагчид юм. Өнөөдрийн байдлаар Монгол улс нийт хог хаягдлынхаа 10 хүрэхгүй хувийг л дахин боловсруулж байгаа юм. Манай улсын хувьд хог хаягдлын дахин ашиглалт, боловсруулалтын түвшин харьцангуй доогуур байна. Дахин ашигласан, боловсруулсан хог хаягдлын хэмжээ 2021 онд 186.8 мянган тонн байсан бол 2022 онд 73.4 мянган тонн болж 2021 онтой харьцуулахад 60.7%-аар буурчээ.